зөвшөөрчөнө. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ олон нийтийн радио телевизийн тухай хуулийн 21-р зүйл заасны дагуу Монгол улсын ерөнхийлөгчөөс Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнд нэр дэвшүүлэх тухай саналаа 2022 оны 1-р сарын 7-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлснийг төрийн байгууллалтын байнгын хороо 2022 оны 1-р сарын 12-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Нэр дэвшигчдийн танилцуулгыг Монгол улсын ерөнхийлөгчийн томгийн газрын дарга Янгуугийн Садбаатар танилцууллаа. Монгол улсын ерөнхийлөгч Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүн Бадам Очрын галерейд 65 соёл эрдэнэ нарын бүрэн эрхийн хугацаанд дуусгал болсон тул олон нийтийн радио телевизийн тухай хуулийн 21-р зөвлөлийн 21-ийн 6-р хэсэг заасны дагуу түүх уламжлал ёс заншил соёл урлаг утга зохиол шинжлэх ухааны чиглэлээр үндэсний зөвлөлийн гишүүнээр томилуулахар Долон Марагчаагийн Жавдсан дорч намжтын онн нарыг нэр дэвшүүлж улсын хурлд өргөн мэдүүлсэн. Байнгын хорооны хурлаанаар дээрх асуудлыг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Ёо Баатар Бэлэг Монголын үндэсний олон нийтийн радио телевиз хүүхдийн эрхийг хамгаалах соёл урлагаар дамжуулан хүмүүжил олгох үндэсний соёл уламжлалыг түгээн дэлгэрүүлэхэд хэрхэн анхаарч ажиллах талаар улсын хурлын гишүүн Им Аюун Чимэг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн үйл ажиллагаа одоогийн нөхцөл байдлын талаар улсын хурлын гишүүн Цэ Мөнхцөг нийгмийн аль бүлэг чиглэлд нэвтрүүлгийн бодлогод анхаарч ажиллах талаар улсын хурлын гишүүн Жэ Мөнхбат нийтийн ашиг сонирхлыг төлөөлөх чиг үүргээ бүрэн биелүүлж ажиллаж чадах хэсэг талаар нэр дэвшигчдээс асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Жэ Ганбаатар Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн гол чиг үүрэг бол ард түмнийг соён гэгэрүүлэх асуудал тул иргэдийн хөдөлмөр эрхлэх сонирхлыг нэмэгдүүлэх, хөдөлмөр эрхлэх ухамсар соёлыг төлөвшүүлэх бодлогыг баримтлах талаар улсын хурлын гишүүндээ тогтогсрон хүүхэд залуучуудыг соёл урлагаар дамжуулан хүмүүжүүлэх үндэсний соёл уламжлалыг түгээн дэлгэрүүлэх залуу үед эрүүл мэнд хүмүүнлэгийн боловсролыг олгоход анхаарч ажиллах талаар улсын хурлын гишүүн энэ инх бол Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн үйл ажиллагааг сайжруулах шаардлагатай бол холбогдох хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл боловсруулах шаардлагатай талаар улсын хурлын гишүүн Жэ Мөнхбат олон нийтийн радио телевизийн тухай хуулийн хэрэгжилт болон Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үйл ажиллагааны талаарх мэдээллийг сонсох холбогдох хуулийн хэрэгжилтийг хангуулах талаар улсын хурлын гишүүн Им Аюун Чимэг үндэсний зөвлөлийн үйл ажиллагааг сайжруулах хариуцлага жуулах талаар улсын хурлын гишүүн Жэ Батсуур Монголын үндэсний олон нийтийн радио телевиз улс төрийн нөлөөлөөс ангид ажиллах олон нийтийн дуу хоолойг илэрхийлэх талаар саналаа илэрхийлсэн болно. Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн Долон Марагчаагийн Жавдсан дорч намжтын онн нарыг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээр томилуулах саналыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх нь дэмжлээ. Түүнчлэн бүрэн эрхийн хугацаанд дуусгар болж буй Бадам Очрын галерейд 65 соёл эрдэнэ нарыг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээс чөлөөлөхын зүйтэй гэж үзлээ. Мөн Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнд нэр дэвшигчдийн танилцуулга болон төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээс чөлөөлөх гишүүнээр томилох тухай асуудлыг хэлэлцсэн талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За чуулганы нэгц хурлаанд танхимтай нэр дэвшигч Долон